Сайм бацхан уу. Өнөөдрийнхөө бичлэгээр амтат макарон хийсэн байна. Одоо ингэж эхэлцгээе. Орцонд маань нунтагласан бүрх самар буюу алманд самар 100 грамм, бяим самар хэргэлсэн багана, 100 грамм нунтаг сахар, 75 грамм өндөгний цагаан, 100 грамм сахар, нэг чимэг давс орно. Одоо нунтаг сахраа мөн нунтаг самараа шихшгчээр шихшээ дөгнө. Ингэж заавар шихшихстэй. Самарныхаа ийм ширхэгтэй үлдгэдлийг хийхгүй, тусданд тавьчихна. Ингээд багцэрэг холиодёоё. Одоо өндөгний цагаанаа давстайга холиод хөөс болтол нь мкгсэрдэн. Ингээд хөөсөрсөн байна. Одоо дээрэснэ баг багаар сахараа хигээд өргөжлүүлэн мкгсэрдэн. Ийм хатв хөөс болсон байна. Одоо дээрэснээ хүнсний бодаг хийж өгнө. Өөрийн хөсс өнгө гаргачаад миксерэд зогсоо. Шингэн бодаг хийхгүй, гелийн юм өтгөн бодаг хийж өгнө. Би энэ удаа ягаан өнгийн бодаг хэрэглсэн байгаа. Би зуургч машин хэрэглэсэн байгаа. Мэдээж гар миксер ашиглаж болно. Ийм өнгөтэй болсон байх. Одоо самар сахартаага сайтар холно. Дээрэс нүндэгнийх 3-ны 1-ийг хийгээд нйлтлэн маш зөөлн сайн хутгах өгн. Ингээч хутгах нь жаахан төвөгтэй боловч ингээч хойлх нь маш чухал. Ингээд үндэгний цагаанаа баг багаар хийгээд хөөсрөлтийг нь алдагдуулахгүйгээр болгоомжтой хутгаж өгөөрэй. Зураг маань ингэж гойжчихвэл хэргэлэхэд болсон байна гэж ойлгож болно. Одоо зургаа кремний уутнд хийж өгнө. Ингээд уутныхаа үзөрийг хаажлаад шарах шүгэний листен дээрэ жиг тавьж өгнө. Ингэхтэй хооронд нь зайтай, яг дээрэс нь ижил хэмжээтэй гойжулж өгөөрэй. Ийм болсон байна. Одоо ингэж 3-аас 4 удаа баг зэрэг өргөөд товшиод өгье. Дээд талд нь чигдвish таалихдахгүй зүйл байвл нарийнхэн үзүүртэй юмар баг зэрэг янзлаад өгч бас болно. Ингээд дасгалгын температур 1 цаг байлгах нь. 1 цагийн дараа ийм болсон байна. Хуруугаараа ингэж зөөлн дараад үзэхээр дээрээ хөрссөн бага. Одоо урдчилж халаасан шарга шүгэнд 150 градус 15 минут болгоно. Ийм болсон байна. Хойрлцоогоор 15 минут хөргөссний дараа цааснаас нь салгаж аваарай. Тэхэхгүй бол цааснаа да даалтад салхахгүй байдаг. Одоо ингээд кремээ хийцгээе. Кремд маань 200г сүм крем буюу whipping cream, 100г cheese بسлек. Би ийм بسлек хэрэглэсэн байгаа. 3 цайны халбаг крем өгөрвөлөгч. Би ийм крем өгөрвөлөгч хэрэглэсэн байгаа. Нэг удаа ваниллийн сахароор орно ингээд сүн кремэ нэг савнд хийчин, дээрэс нь бэслэгээ, мөн ваниллийн сахара хийгээд мэгсэрдэн. Ингээд бага зэрэг мэгсэрдэе, дээрэс нь крем өгнөрүүлэгчээ бага багаар хий н өргөжлүүлэн мэгсэрдэн. Кремэн ийм болсон байна. Одоо бэлэн болсон кремэ кремний уутнд хийчин. Ингээд макроно чимэглийн би өмнө нь яг ийм ордсоор ийм өнгөтэй макрон хийчихсэн байсан ингээд уутныхаа үзэрийг хаачлаад дунд нь кремэ түрхээд ингэж шимэглэн яг ийм дарааллаар бүх макароноо чимэглэж өгнө ингээд амтат макароно мод бэлэн боллоо амжилт төсөй төр баяртай